Сайн байцгаана уу? За, ингээ 25 он гараад ингээд интернет хөгжлийг харж байхад, за, хиймэл оюун ухааны хөгжил бүр үнэхээр галзуурж байна. DeepSeek гэж байна, ChatGPT, Elon Musk-ийн гэх тэ. Тэгээ эдгээрийг ашиглаад гэртээ суугаад ажил хийх боломж бас олдож эхэлж байгаа шиг байна. За, ямар ч байсан хиймэл оюун ухаан бол нягтлан бодох бүртгэлийг бол байхгүй болох янзтай. Явандаа бидний үздэг Терминатор гэдэг кино шиг робот болоод бидний одоо гараараа ажиллах ажлыг хөнгөвчлөх юм байна. Тэгвэл бид нар юу хийх юм бэ? Бид нар тэгвэл эднэрийг ашиглаад мөнгө олох, гэртээ суугаад энэ боломж бас байна. За, үүний хамгийн том төрөл бол мэдээж арилжаа. Тэгэхээр та арилжаа хийж сурах гэж интернет ухаж YouTube-ийн бичлэг үзэж байгаа болвол 1000 сонсохоор нэг үз гэж танхимын сургалтанд суугаад үз. Танхимын сургалтанд сууснараа та асуух асуулт байвал шууд асуу, мэдэхгүй зүйлээ хариултыг авч болно. Тэгэхээр манай танхимын анхан шатны сургалт 7 хоног болгоны нэг дэх өдөр 11 цагаас эхэлдэг 5 хоног. Та энэ сургалтанд сууснараа арилжааны зах зээлийн ойлголттой болно. За, дээрээс нь арилжаа хийдэг болно. За, арилжаа хийж чаддаг болсныхаа дараа манай сигнал ангид насан туршийн хязгааргүй суух боломжийг манай байгууллагаас олгож байна.